Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Өгөөж Чихэрпов компани. Өнгө засаж, буян нэмэх төмөнд таашаагдсан уулц Хивэнбов. Үнсний манлай уухан үйлдвэр Өгөөж Чихэрпов компани. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Mobicom. Радио 81.3 урлагын дээр Сокотор болон сонсож бай. Эрхэм сонсогчдаа нэ. Энэ өдрийн амар амгалан дахиад алдахыг. 7-ны бүрийн даваагаас баасан гаргийн яг энэ цаг мөчид радиогийн 3 дугаар студиэс хөвгчлөлтөө хөнгөн байцгаа гэсэрэтэгаар яраа нэвтрүүлэг маань эрхэм сонсогчдаа чуу төрдөг. Яг 7 модратод 17 цаг 12 минут болсон. Өнөөдөр 2024 оны 2 дугаар сарын 2-ны баасан гаргийн яраа нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч Номо Хаш Мөгий гэрлээ за найруулагчаар манай Отко маань ажиллаж байгаа. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар өдөр бүр үнэхээр амттай Өгөөж Чихэрпов за мөн холбоотой шинэлийн Mobicom хамтран ажиллаж байна. Баярлалаа. За өдөр бид бүхний хамттай ярилцах сэдв муу санаа эзний отно гэдэг сэдвээр ярилцсан. За одооний хүмүүсийг айхтар санаатай олчихсан гэдэг дээ шүү дээ. Энэ талаар юу гэж бодож байна? Одооний хүмүүс надад би яаж сууж байна? Чи юу гэж бодох юм? Юу шүү дээ? Энд ч одоо 30 гарлаа шүү дээ. Юу гэж одооний хүмүүс аваа ичээ одоо аваа олцоо. Хөөе, гэдэг би бас арай 30 гараагүй. Авах юм уу те? Гэхдээ одоо жилийн чинь шүү дээ. Жилийн дараа л 30. Чи тэг одооний хүмүүс дөрөх юм уу гинэ? Угүй шүү дээ. 2000-аад оны хүмүүс. Тэнд намайг жоохон байхад ч одооний хүмүүсдээ л биднийг ярьдаг л байсан. Надад ч гэсэн тэгдэг л байж шүү. Уучлаарай, биднийг ч гэсэн тэгэн шүү дээ. Би ч бас хүүхэд ээж үү. Дандаа одооний хүмүүс. Цагийнхаа одооний хүмүүс. Тийм. Тийм. Өстө цагийнхаа одооний хүмүүс. Йоо. Өстө 70 оны одооний хүмүүс байна. 90 оны одооний хүмүүс байна. 80 оны одооний хүмүүс. 60 оны одооний хүмүүс сууж ийн. Та нар ч гэдэг гоё энэ одооний хүмүүс гэж ярилсан чи. Үгүй юу? Үгүй үгүй. Үгүй юу? Одооний хүмүүс гэдэг стандаа муу утган дээр ярьдаг байхгүй юу? Тэр ч тийм л дээ тий. Тэгээ одоо энэ хараач санаа оноо ярьж байгаа шээ. Чи тэгээ одооний хүмүүс болох юм уу болохгүй юм уу? Гэхдээ тэд одоо ингэ бүр инглиш тий. Энэ дотроо л би одооний хүмүүс. Болно гэвэл хань чамайг зүгээр өстэй байхгүй болно. Болмоор байна тий. Чи болмоор байвал бол чи өөрөө л болё гэсэн шүү. Бид гурав зүгээр чамайг байхгүй болгоод өгье. А би орохгүй шүү. Таач таач шаард тий. Тий таач байхгүй болохгүй шүү чадахгүй тий. Хамт байхгүй болголцох байх. За яг хөө намайг болго болго. Аа. Тий болго болго. Гэтэл одоо ингээл энэ одооний хүмүүс ингээ гитсэндээ өртөлбөр өртлөөд гараад ирэх юм амар хэмээ гал ярддаг штэ тий. Айхтар болцсон байна гээл тий. Тэрийг юу ч бодож чинь. Та хуруу айгаад байгаа мó. Зүгээр яриач. Чи ч өөрөө явчих нэг одооний хүмүүс биш мөнгөсээр байгаа тамаа. Үгүй энэ номойл эхэлсэн штэ. Чи тэгээд одооний хүмүүс болмоор мó. Би болгоо зэрэг энэ дөнгөр төрсөн жоогнуудын талаар ярмаар байдагсан чинь шал хөвшин юм байж би одооний хүмүүс болмоор юм. Би бүр гайхаад байна. Та наа бүр ах болгоо. Хоч юу гэж чиж би одооний хүмүүс болмоор байна гэдэг ах юм. Би үгүй номойл үүдэлтсэн юм биш тэ. Айгу залуу болгоч. Хүүхд толгож. Одоо ямар юм бэ? Би ч одоо уул энэ жижигнүүдийн талаар ярмаар байгаа аахгүй юу? Одоо шал хөвшин юм бэ гэдэг үг юм. Яна чи гэдэг дөнгөж төрсөн хүүхдээ хажууд юу вэ чи өөрөө хоёр хүүхдээ ээж үзсэн юм байна. Тэр хүүхдүүдийн талаар ярих юм уу? Тэгвэл одоо нөгөө хүүхдүүдийг муу юм байна. Үгүй муу. Йой. Йой. Өөрөө зүйлээ гэж юусэн хэлэвгүй шүү. Зүгээр л би тий одоо хэлж штэ ингээд одоо наадвал чим бүр тий YouTube үзээд англиар хэлд ороод байгаа биз дээ. Тэгээд наадвал чи одоо утасгүйж авч гүйж гараад одоо баг худалч үн нэрэ номдцгээ танаа охин чи чамаас илүү уцаа яаж ашиглахаа мэдчихэж байгаа шүү. Би ч гэсэн орсоор хэлд орсон штэ. Аа ядрагаа та тий. Нэрээ. Манай хүн юу гэж ирсэн гэж тий эн чин тэгэл миний байр болох юм байгаа учраас хананы дээр би таваа наа юу тээ ингээд байгаа байхгүй юу үнэ байхгүй юу одоо хэдэн настай байлаа хаа одоо 5 зүрж байгаа шүү дээ тээ камерын тээ миний байр тээ тээ одоо бараг өвөө та хэзээ өөх хүлээ гэж асуух байсан гэсэн үг шүү дээ ааха одоо их дэр аваад ирнэ би одоо яах вэ гэж ааха тээ цаагаар бол яг тийч асуусан биш тээ одооний хүмүүс амар юм уу алж байгаа учраас тээ алж байна алж байна
А зүгээр ингээ те одоо бидний ийм насны хүмүүс ингээ чамааг одооны хүмүүс гэдэг ярих юм бол ихтэй те. Бид нар ч гэсэн надад ч гэсэн чамаас суралцах юм байдаг аахгүй юу? Тэгэхээр муу санаа гэж суралцах. Зөндөө. Чиний яаж мэдгэдэггүй уудгий чи сумаар байна. Хөөе яг ясс юм дээр би бол номоо мега хоёроос Чаас гинэн цайлга амт юм байна шүү дээ. Би хараа би тандраас мөгдөнгөө чи суралцдаг шүү дээ. Нөгөө бас таамаг. Йой. Одоо ингэ тэнгээ гайхуулаад. Одоо тийм шүү дээ. Одоо хамгийн гинэ онгор нь хашаах. Тийм. Одоо шүү дээ юу ч хийхгүй тэгээд. Би дараагийн хамгийн гинэ онгор нь би авахгүй юу? Би авахгүй юу? Нөрийн номын миг өөрөө санаа манааг бол би барж идэхгүй шүү дээ. Үгүй ээ. Наа ч ин одоо энэ Загламаас ичих сууж яхад ч одоо тэгээд угаасаа намайг дотор тамиртай гэдэг. Үйд хамгийн амарн заяо. Амраа энэ хоёр би бинийхээ дотор тамирдаг гаагдсан сүс би бүр шок. Хоёулаа дотор тамиртай уу? Гэрлээ сонсож ирсэн аа. Та хоёр хоёулаа л дотор тамиртай. Дотор тамирдаг гэдэг нь ямар хүний хэлээд байгаа юм гэхээр штэ тий. Одоо ингээд би мянган ингээд шууд би ингэсэн би тэгсэн ингэсэн ингээд хамгийн юм ярьч төрлийн юм баггүй юу? Эднэр чинь тихгүй чинь шиг чимээг байж байгаа л байртаа олчихно. Чимээг байж байгаа л машинтаа олчихно. Амар айхтар хүмүүсд ахгүй юу? Чинжүү гэж яасан үг юу гэсэн үг юм? Чинжүүл ахгүй юу? Тэ чим чинжүүд санаатай болохоор чимээг байж байгаа л байр машинтаа олчихж байгаа штэ. Чинжүү гэдэг үгийг би ерөөсөө анхудаа сонсож байна уу? Яг цавч үг нэг хэлдэ. Эсвэл мөгийч юм уу? Чи яах гэж чимээг ууж байгаа байтаа осс юм даа. Зүгээр хилжсэн бол амар واخгүй. Амраа бүр чив чимээг ууж байгаа л нөхрөө өгтөө болсон. Тий. Нэг үстэл дээ. Амраа бүр зүгээр 100 яваал ирсэн тэгээд. Зүгээр ганц цууны дотор л. Тэгээ энэ хоёр хоёулаа тим юм байж ш. Тэгээ өө биби нэг ингэж чи юм уу санаатай? Чи юм уу санаатай гэх тэгээд байгаа واخгүй юу? Хоёлаа яг адилхан واخгүй юу? Та хоёр хоёулаа л дотор тамир. Ичилсэн. Мөгөө одоо ичнэ машин зарчих юм бүү бид нар бол мэдхгүй. Айхтар тийм айхтар. Нэг мэдсэн чи Ford Expedition ундаг. Тийм амар залуу ёо. Нэг мэдсэн чи байртай болсон. Тэгээ байрандаа бид нэр хизээч авчихдгүү тийм амар. Чи нэг мэдсэн миний машиныг ингэртэй хийсэн. За би уучлаарай. Бүр Дэлхийн даяар зарлж байгаа хийсэн шүү харин чиг. Харин чиг хийсэн шүү. Би тэгээ бүр хараад дэлхийн даяар ингээд шүднийхэн имплант имплантыг ярьсан чинь бүх юм нь хиймэл хүүхэн болж таараа. Бүр алуулсан шүү дээ бас. Ингээд нээлттэй хүн ингээд алуулна. Тэгээ чимээ хүн ингээд гоё өөрчлөгдөд байгаа хүмүүсийг болохоор хүмүүс. Мөгийч баах бас үг нь засалд орсон шүү дээ. Нүрдөө биш. Доогор моогор айн. Мэдгэхгүй ээж мэдгэхгүй. Гэтгчихгүй. Тэрийгээ. Тийм юм юу гэж хэлдэг тийм. Аа, нээлттэй нээлттэй байлаа гэж. Гэрлээ хэлсэн юм уу? Нуугаа. Гэрлээ хэлэхгүй байна. Тэр чи аа, амгираа нэг нээлттэй гэж дээгүүргээ хэлээд байсан чи. Йоо, ядайсан, алайсан, алайсан. Амар. Тэгэхээр бүгдээрээ өмнөсөг баяжаад байгаа юм чи доогуура юу ч хийсэн бид гэж. Йоо ингэж штэ. Номоо ч юм бүр амар. Дотоороо тамирын өмдтэй амар гинэ. Дотоо тамир ч угаасаа тийм утгатай юм биш штэ. Йоо ялаасаа алаасаа. Та нар харах уу? Энийг энийг найз нь өгсөн шүү. Мега найз нь өгсөн. Аа би хараа. Би мөгийг харсан. Мөгийг харсан. За. Өмдөд альж хатна. Дотоороо дөрөв өмд альжсэн. Ямар амар юм бэ? Дөрөв юм уу бүр? Тий, дөрөв тайлжсэн бүр. Оо, базар байна. Хамгийн сүйд нь төрхөө гарч ирсэн. За, өнөөдөр өдөрөдөө 17 цаг 20 минут болсон. Манай найруулагч санал асуулга оруулсан байна. Та хэр санаа суусан хүн бэ? Аад нь санаа сууна гэдэг чинь ухаан нэмж байгаа гэсэн үг. Бэд нь гинэн цайлган үндэ бэ. Вэд нь наснасаараа туршлага хуримтлуулал санаатай л болоод байна. Гэд нь гинэн гэхээр дэнэгдүү хүн болчих гээд байдаг, санаатай гэхээр муу хүн болчих гээд байна гинэ. За манайхан санал асуугаа өдөртөө оролцоорой. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар холбоотой шинэлли Mobicom хамтран аялаж байна. За. Миний ойлгосноор гурван төрлийн кар гас юм уу? Тий. Шар, улаан, хөх. Хөх тий. Цинхэр. Тий. Цинхэр өнгө. Аа цинхэр өнгө. Аха. Хөх цинхэр. Хөх цинхэр хоёрын ялга нь юу вэ? Өөр өөр өөр. Арай л өөрлөлтөө. Хөх чинь ингээд юм гүн шттэ тий. Цинхэр чинь арай жоохон наа нүг. Цэлбэг тэнхрийн цинхэр. Аа. Цинхэр чинь бүдэг цинхэр. Аа ядаргаатай. Усан цинхэр. Нэг усан цинхэр юм уу? Чи харсан юм уу? Усан цинхэр бишээ жоохон гүндөө цинхэр. Тэлэр хөгөл юм байна шттэ. За тийм ээ тийм. За тэгээд энэ цагаан цайвар хөх. Хөх шийдэх юм үү?
мобид оч заргалцсан. Энд яг хөх өнгөө. Аа, за за тэгвэл юу юм бэ? Угасаа мобикомынхаа өөртөө бол цэнхэрлүү гэсэн юм байна. Улаан лу цэнхэрлүү шаарлуу гэхээр одоо мобикомынхоор нь явъя те өөртөө нь явъя. Одоо дөрүүлээ энд өнгө шийдэх гээд яах вэ? Яг гүн цэнхэрүү усан цэнхэрүү. За ийм төрлийн гурван төрлийн зурагтай цагаан сарын билгийн тэмдэглэгч карта тодлаа гарчаад байгаа штэ те. За. Хүмүүс одоо тэнд дуурахгүй байгаа гэж байна. Би нэг юм хэлтий. Энэ санаа гэж. Хайнааны 9 үний нэг нь болно. Яг энэ 3-ын 1-ийг ингэж авч байгаа нэрнгээсээ ханаа нөх 9 хэрэглэгчийн 1 болох боломжтой байхгүй юу? Ахаа. Тий. Тэгэхээр зүгээр ингэ карта авч хагаад тэгээ нэг цагаан сарын бэлгийн бэлгэндээс нөгөө нэг карт өгдөө шүү дээ, тий. Тэгээ тэр дундаас ингэ ийм адцсан шалгаруулах юм байна. Айл надад Mobicom карт өгөл чип чимэг аваа суугаад. Чамаг гэдэг бид нар ханаа нь явуулахгүй шүү дээ. Чинээ чамаг эфирт орлох хүн байхгүй гэдэг. Тий. Тэрийгэ зар зар зар. Манаа хөргөчтэй мөртлөө хөргөч одсон чи санха зараач дараарсч үгүй азын юм зарахгүй гоёр хөргөчтэй байгаа шээ. Яй! Тэр шиг энэ мөгийн гороогоо зарахгүй л дээ. Ханаа нь явах хөргөч чи би урамшууласаа татгалцаад явчихъя л. За тэгэхээр ингэн зөвхөн Mobicom application-аар зөвнөсөн тохиолдолд урамшуулын дата итэвчгийг анхаараараа манахаа. За ханаан руу аялах 9 хэрэглэгчийг 2024 оны 3-р сарын 6-ны өдөр Mobicom Facebook хуудасаар live хийн тодруулах юм байна шүү. Одоо нөө урьдчилсан төлбөртэй багцуудын нэг картууд нь яриан дээр эсвэл дата одоо яриа дата хоёр хэрэглэдэг. Эсвэл нөгөө ярихгүй нөгөө дата нэгж буюу ойтны сурчны дата нэгж аягүй ашиглаж шүү дээ. Ингээд ингээд нөгөө нэгж сонгож авах боломжтой юм байлээ. Эсвэл дан зөвхөн нэгжсэн юм сонголтоттой юм байлээ шүү даваа. Зөвхөн нөгөө мессеж бичдэг тийм байхгүй нөө. Байна. Бага тэрний нэгжин буюу бүгэ бага гэж шүү. Тийм үү. За. Одоо дата авчихад бүх юм болчих واخ тий. Бара зарлах шаардлагагүй шүү. Дараа төлбөрт болоогүй юу? Үгүй би өрсөн төлбөрт. Яана. За за. Чи дотоод тавиртаа үний шийдэл байгаа. Харин тийш. Илүү хэрэглэхгүй. За, илүү төлөрөнгөө мэдээлэл энэ 7575 9944 дугаараас аваарай. 7575 9944 ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар холбоотой шинэлийн Mobicom хамтран аялаж байна баярлаа. Өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцаж байгаа сэдв муу санаа эзний отн гэдэг сэдвээр ярилцаж байгаа. За, ерэн тэгвэл муу санаа гэдэг чинь яг юу гэсэн үг юм бэ? Муу санаа гэдэг чинь ухаан гэсэн хашаатай гэж хэлээ. Ухаан. Гэхдээ ёо өөрийгөө бодсон ухаан. Муу санаатай хүн ч ухаантай л үү гэсэн. Тийм тийм. Өөрийгөө бодсон ухааныг хэлдэг юм. Магадгүй магадгүй тий өөрийгөө бодсон. Одоо тэгэхээр яг яасан үнийг энэ муу санаа гаргачлаа гэдэг. Зөвхөн өөрийгөө боддог юм. Би түрүү хэлсэн шүү дээ тий ингээд юмаа элен далангуу ярихгүй ингээд чимээгүй яаж агаад ингээд яадаг хүмүүсийг би бол тэгж боддог гэж хэлсэн шүү дээ тий. А та болохоор зөвхөн өөрийгөө боддог. Тэр хүн ч муу хүн биш үсттэй. Муу хүн бол биш зүгээр л муу санаатай хүн. Миний харж шүү дээ. Яасан муу хүн болох гээд байна уу? Яг муу хүн болох гэж шүү дээ. Манай мөгий чин тийм муу биш. Муу санаатай болохоос ш. Айгуу шүү дээ. Тийм ээ мөгий мусаа нүрэхгүй юм. Тэгээд хүн ингэ дарамжлаад байдаг байх. Хашаахаар бол муу санаатай хүн гэдэг нь өөрийгөө амин хувь бодсон хүнийг муу санаатай хүн хэмээн тий. Тий, зөвхөн өөрийгөө боддог хүнийг л өөрийгөө агуу ихээр боддог хүнийг л муу санаатай. Тийм юм байна, тийм юм байна. Ихээр тийм дүү. Чинийхээр муу санаатай хүн гэж ямар вэ? Тэгээд дээрэс нь бас ингэдэж тий штэ. Нөгөө нэг юмаа ярдггүй хүнийг яг их хвчлэн дотор тамиртай. Тэгээд дээрэс нь ингэдэж байдаг байхгүй. Тий штэ. Тий. Та хоёр хоёулаа юу ч ярддаг штэ. Гэтэ би юу? Гэгээгүй танихгүй. А энэ хоёр уу? А тийм ч гэсэн. Үнэ. Угаса ярих юм байхгүй байл яах вэ? Намаа жоохон байгаад хэлгүүлээ. Намаа би тэр чи амар өөдрөхтэй амьдралтай. Юу ч ярих юм байхгүй. Баа. Намаа тэ нийлж ид. Одоо энэ дөрөв үгүй надад л үгүй. Юуэр. Харин юу гэж болох муу санаатай. Ашигласаа тараал гэртээ очоод хаалт. Ашиглаа талруу газ ингээл орчихлие. Наймаар аахтар залуу. Тэгээ одоо ингээ чирж явж байгаа энэ нэг алах гэж яахгүй юу? Сайн дэ. Аа муу санаатай юм тэгдэг. Аа номи бас сайн татаад энэ. Йоо. Хүүхэд юм тэг би эхлээд. Хань бодохгүй юм муу санаатай юм хань болдгүй. Би та дөрвөөс одоо ингээ хамгийн их бүлийд үлдгэн заяо. Тэгсэн мөртлөө би чамаас нэр үнэхээр муу санаа байхгүй ингээд байгаагаараа л байгаа юмд нэд байгаагаараа ярихаар ингээд бүлийд үлдээд байгаа байхгүй. Хараа угаасаа. Та гуру ингээд муу санаалаад ингээд юу ч ярьдгүй учраас юусоо бүлийд. Ханааш наш таас. Хот. Чи юу ч байхгүй гэж юуж хотлаа яриад байгаа. Би яси. Чи чонд ин байгаа ч. Окей. Оо юусоо тийм ярих байх ингээд байгаа. Тэр чи зөндөө ярьсан гэж хард. Баяр байгаа шүү. Баг. Баяр татаа байсан би. Ааши баг жонглоорд хийсэн. Аха би бүр хийлгээсээ өмнө дэлхий
хийгээр нэг зарлж агаад хийлгээл орж ирсэн шүү. Харин тий, тэгэхээр чам ярих юм бага үчтэй. Тэгээ би ярьсан. Ярьсан байгаад хийлгсэн. Ярьдгүй хүний тухай ярь. Ярьдгүй хүний талаар ярил багчаа. Зүүж байхгүйгээд ирсэн шүү дээ. Тав чинь өөрөө. Хашаа та сайн санаатай. Ухаан өрөхгүй бол аюу төвхтэй байт юм аа. Тэгээ зүтгээд ий дээ. Йоо йоо. Ямар хитцүү юм бэ? Одоо ингэ нэг муусна төгөн болохгүй нь зүтгээл. Юу ч хамаагүй зүтгээл. Хитч хамаагүй дайраа зүтгээл. Гоо гоо хара хара. Муусна төгөн ус ингэ л хүнийг ингэ л татаа дунгачих гэдэг байхгүй юу? Би ахаа таны зүгөө таны зүгөө. За, мууги юу чиний хар муусна гэж яг ямар юу ямар санаа хэлээ да. Үгүй ээ, мэдхгүй. Би тийм тухай би тийм муухай юм бодд. И папай батгүй. Би сайхан санаатай хүн болохоор юу ч муу санаа гэж юу гэдэг ч мэддэггүй. Одоо чи наа чи хүмүүсийг л хийдэг байхгүй. Намайг жоохон байхад юма бити гайхуул гэдэг байсан байхгүй юу? Тэгэл би хүнд юма ярьдгүй шүү. Гайхуулах юм ихтэй үү? Яагаад гэвэл үнээр гайхуулах байхгүй. Ястах юм байхгүй юу? Чи Ёо, энэ хоёр штэ нэр үнэхээр амар санаатай гарууд ямаа тий. Батар байна ёо. Ёо, ямар амар юм бэ? Харин ч тоо хоёр амар атархаад байгаа юм шиг. Хоёрын санааг бол үнэхээр барж идэхгүй. Номгийн нөхрийн машиныг харч хашиг бараг шээж хэлсэн. Наад хүүхэд атсан. Яа, чи номын зүгээр ингэ тэрэн зүгээр гайхуулах юм биш. Тий. Тэгвэл аа штэ тий, ийм бай. За. Атаргсан байсан ч гэсэн атаргалаа ил хилээд те ваа ямар гоё юм бэ ёо ёо шэс гоочхно гэж хэлж байгаа хүн бол амар хөөрхөн гинэн байгаа байхгүй юу тэгэхэд заяо дотроо бодцоод ёо гэрлэгч ямар амар ёо хитэн дүргөр мөө мэлгч вэ гэж бодож байгаа дотроо бодоод байгаа энэ бодоод байна яг тэгж бодож байгаа ёо яг мэдчихэж байгаа яа хүүгийн айдтай бэ юм там мен бэр яах гэж байна Тэ. Яа. Хэлэхгүй чадчих. Хэлэхгүй. Би хэлчихсэн бэл би ч гэсэн хэлнэ шүү дээ. Йоо. Энэ бол муу санаа ахгүй юу? Йоо. Зүгээр тоо хоёр зүгээр номингийн дотор ороод гарч байгаа шүү дээ. Үе би тэгтээ намайг мэдээ чамаа би тэгж бодсон гэж хэлээгүү шүү дээ. Агүй нэг л хэлсэн шүү. Тэгээ би зүгээр чишээ татаж ярьсан шиг харж байсан чамаа. Яа яа уу манай дүүнэр чи надаар айгүйх бахархдаг тийм нэмэ тэгдэг тэгдэг тэр тий бахархаад юу ч хэлэхгүй дотоос тий юу ч хэлэхгүй бахархдаг гэж юу ч хэлэхгүй бол тий чи бүр дээд агшин төвшнээ муу санаа авахгүй юу яг үү бахархсан хэрнээ дотроо атарах за дүүнэр нь зүгээр л тий ингээ зүгээр мега намаа ярихгүй гэрлэгийн тухай ярьж ивлээ тий Миний хоёрд арай ч их байгаа. Би энэ хоёрынхаа санааг үзгүй л дээ. Гэтэл бас арай ч их чиг. Арай гүцгүй. Гүйгүй нэр үнэхээр гүцгүй. Санааг нь бол гүцгүй. Тэрийг бол би мэддэг. За, Улаанбаатар хотод 17 цаг 30 минут болсон. Нэвтрүүлгийн дэмжээ ажиллагч Амшил Бууз. За, яг л Грэм Бууз уламжлалт гараар татсан махтай, нэмгэн гуралтай, сайхан шүлттэй, сар шинийн амтд буцаад захиалах утас 7777 6633 8006 5008. За, Амшил Буузыг бүх сүлжээ дэлгүүрүүдээр худалдаалж байна. Ингээд нэвтрүүлгийн дэмжээ ажиллагч Амшил Буузда баярлаа. За, өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцаж байгаа сэдв муу санаа эзэн хотнод гэсэн сэдвээр ярилцаж байгаа. За, тэгвэл санаа гэж чинжүү гэдэг дээ штэ. Номын энэ үгийг анх удаа сонсчих ин гэсэн тий. За, энэ яг түүл хүнийг хэрсүү гэсэн үг баха. Айгу хэрсүү үн шүү гэсэн үг вэ? За, одоо өнөөдөр хашихаас асуугаад хашиг философич байгаа маань хашихаас асуу тий. Би мэдхгүй ээ. А одоо юу яатсан? Мэдхгүй гэдэг. Чинжүү гэдэг чинь чинжүүг мэдэн штэ. За, тий. Айн халуун юм уу? Халуун юм уу? Халууны яриад ээ. А за, амтд биш. Югээд амтд чинжүү гэхэд ээ. Гаднаасаа хараа, гаднаасаа зүв зүгээр харагдана. Тий. Тэгээ хацсангууд амар халуун. А халуун чинжүү юм уу тий? Тэрүүгээр зүйлээ тий. Тий чамайг халуухан гэсэн үг биш. Чамайг ингэж дараах охин хацсангууд амар халуухан гэсэн үг биш. Өөрийгөө амтд чинжүү гэсэн. Яа ийм л боосоо таа. Тэр баярлаад байгаа биш үү те.
амтга. Йоо. Энэ би гэдэг юм санаатай хүмүүсийг бас нөгөө талаараа хэрсүү гэж боддог шүү дээ, тий. Ухаантай байна тий. Ухаантай бол одоо ингэ продюсерийг асууж байгаа. Тий, бид одоо өөрсдийг өрөвдүүлэх гэ тэнгаа гаргалтлаа. Тий, харин би тэнэгдэв болохоор ингэ 7 жил хөдлөх чигээ сууж байна. Тий ш. Загдуулаад тий. Мөгийг хэргуулчих гэсэн. Загдуулаад. Мөн хацтай амар ш манаха. Гэхдээ эн чинь юу юм шүү дээ. Ил цагаан хилдэг эн чинь бас санаатай холбоотой гэж юу яг энэ ил цагаан хэлэх холбоотой байлгүй яадий юуч муу юм санахгүйгээр би дээр тэгээд юуч муу юм санахгүй продюсер үннийн хэлж байгаа ч тэг тэгсэнээсээ тэгсэнээсээ та нар чинь бас нэг ингэж хэдэг үс хинд юу хэлхээ мэдээд идэг үстэй мэддэггүй шүү дээ тэр чинь ухаа тэр чинь ухаа одоо жишээлбэл тэг ингэж эвгүй сэтгэл төрүүлэхээр имийг мэдээж бас ингэж хүнд хэлэхгүй шүү дээ ухаа шүү дээ би хэлждэг шүү дээ худлаа яриад та хамгийн хэлэхгүй үнэн заяа номайг тэнд ингэж ийм наски маски өмсөн ингэж юукас сэрчгнүүдэд явж байхад нь нууцаар ингэж инегээд байгаа чи тав гоо чичирч инээс хэлсэн шүү чичигнэж инеж үгээс тэрийг би орж ирээд хэлсэн шүү дээ тэрийг хамгийн түрүүнд би л хэлж байгаа юм чаавс би л хэлнэ намлцлаа алхаад шүү дээ Гэтэ ингэж нөгөө нэг ингэж хилдэг хүмүүс харин айгүй их адлагддсан юм бэлээ. Тэгээ одоо яах вэ? Тэгэл тэнгэрэл дуусгаас. Йой. Тэмээ. Та тийг адлагддсан байгаа нь болоод байгаа юм хаа. Тий штэ тий. За за за. Цайлган зэлдэгтэй хүн нэг хүн болгон л адлагддаг. Тэр цайлган сэтгэлч бараг царай төрхтэй холбоотой ах уу? Магдгүй магдгүй. Танайд өөр хараад сайхан сэтгэлтэй гэж боддог байхаа тий. Ер нь хүмүүс ихэнхдээ л хар бараан царайтай хүмүүсийг тий сайхан сэтгэлтэй л гэдэг. Яагаад ч бүгдээрээ. Тий, тий сайхан сэтгэлтэй л. Тэгэхээр би ер нь сайхан сэтгэлтэй болохын тулд жоохон хар бараан царайтай болох. Одоо ингэж одоо арьс өнгөөр дарамтлал дарамт. Чи нэрээ манайхыг яг яаж аа? Тий, яаж аа? Сайхан сэтгэлтэй ашиг чи. Өнөөдөр та хоёр яг нэг баг болчих. Хашаахан байна нэрхтээгээс эмгтээгээс бигээд наваа давхар юм чинь ийгээд байгаа байхгүй юу? Тэгээ миний өөр өрөөд. Гүч цайлгын хүмүүсийн тухай ярьж байгаа үстэй. Йоо. Тэр хүмүүсийн тухай. Йоо. За, намайг магтгүй намайг өтөрийн муус наатай царайтай холбоотой гэж хэлсэн. Айн нэр бас намайг өөртөө татаад байна тий. Аас айхтар. Одоо би татагдхаас. Самаа ичинжүү ичинжүү. Гэтэл би номинг хүрхгүй штэ. Номингийн хажууд л барахгүй штэ. Тэр тийм миний түрүүний тэр асуусан асуултанд хариулаад өгөөч ээ. Чи амар хүн философи асуулт суугаад штэ чи. Юу тий тэр чи хэрсэн хүн биш юм уу? Мэдхгүй ээ. Аа мэдхгүй юм тий. Янз бүр баха. Нэрнгээс намайг бол хамаагүй хүнд юм а битгий ярьж лээ ч үсгсэн. Тингүүд би ингээ багаасаа ингээд бэлтгэлтэй төсчихөж байгаа байхгүй. Бэлтгэсэн тагнуу шиг тий. Би хамаагүй явж болохгүй гэж тий. Йой. Нэр бас гэр бүлийн хүмүүжлээж болох юм тий. Тий тэгэхээр чин танаа гэр бүл чин мууснатай болчихсон шүү дээ. Гэр бүл ээ. Гэр бүл ээ. Би тэгэж хэлээгүй шүү. Гэр бүлийн хүмүүжлэх гэж чадахгүй. Яг бүгд бидний жоохон байсан болгоо том хүмүүжлэх гэдэггүй байна. Йоо, стэй. Жоохон тэгэд очил ээжтэй хөтэй хэлзаа юу. Тийм. Гэтэ нүдэрэл хэлээрээ. Могих юм аа. Йоо, хүмүүжлөө юу? Могих. Хүмүүжл хүмүүжл. Хүмүүжлөө. Тийм, манай ээж очиж тэгж хэлжил гэсэн. Аа, за за. Тийм, бидний хамаагүй цуураад агараа чийлээ. Муу санатай ихтэй таасан. Үтээ амгуу цуураад агараа. Наваа жоон бахад бичи том хүмүүсийн дундуур орж ярээдэл гэдэг байсан. Би угаасаа багыл нэг юм хөтлөөсөн. Дальж дальж гэдэг. Хурдан том болох юмсаа л гэж боддог байсан гэж. Йоо, ой, одооний хүүхэд гэж 16 нас хүрч байгаа хүүхдүүдийг хэлний үстэй гинэ. Оо, воо, тийш дээ. Энд айгүй зүв гаргалгаа гаргаж ирж байгаа байхгүй юу? Аа. Тэрнээс ш 30 хүрчихэж байгаа нэг бол хэлэхгүй юм аа. Би яг тагуур хажууд одооний хүүхдүүд гэж бодохгүй юу? Монгол улсын залуу хүн гэж одоо ямар хүнийг хэлэх вэ гэсэн чинь 15-аас 35 насныхан бол залуучууд. Аа, за. Залуучуудтай бол би орох юм байна. Аха. Тийм ээ. Тийм. Одоо хоёлоо бол одоо тийм байна. Айл үжи бараг 10 жилийн өмнө залуучууд гэдэг тодотглолоос хасагдсан шүү дээ. Тэр юм байна шүү дээ, тийм байна. Сонсох айгу таатай. Сонсох айгу таатай.
тэгэхээр та гуру баг нэг үе юм уу? Хөөе, анх яана эхэлж яхад өштэй тий. За, хашах 50 насны төлөөлөл заяа. Тэгэхээр та хаа яг 50 өрсөн байсан юм уу? Яг хүрчээсэн. Аа, хүрчээсэн юм уу? Мөнгө 30 насны төлөөлөл байсан юм уу? Би ч гэсэн 40 өрөөгөө мөртлөө 40-д насны төлөөлөл гэж суудаг байсан. Би одоо нэр одоо ингэ гэдэг нар да. Чи 20-д насны төлөөлөл байсан. Энэ жил яг миний хамгийн сүүлийн 20-д насны төлөөлөл биш үү? Одоо харин чи ингэ. Би одоо дараа жил ингэ мөгийн ахын үер орч байгаа юм. Мөгийн 30-д насны төлөөлөл биш болсон. Чи 20-д насны төлөөлөл биш болно. Чи шууд 40-ро шууд ирсэн бат. За тэр нь ч бас арай юу вэ? Түгэл тэгэд ирэх жилээс 20-д насны төлөөлөл олж авах юм биш үү те? Мэдгүй байна. Харин яах юм бол? Та ямар вэ наа? Чи өөрөө хэлээ. Чи одоос 30-д насны төлөөлөл биш болсон шүү дээ. Харин чиний оронд номер 30-д насны төлөөлөл бол суух нь шүү. Би чи үгээсээ насаа нэм чинь. Би 40-д насны төлөөлөл, чи 50-д насны төлөөлөл. Хашах тэгээд 60-д насны төлөөлөл. Тийм насаа нэм. За, хамаагүй хамаагүй. Насаа нэмэл явчи. Суужлаа үү? Бид насны төлөөлөл төлөөлж ирсэн. Яг суужлаа. За, тэнгуү би одоо дараа жил. За, манай яана нэвтрүүлэг 30, 40, 50, 60 насны төлөөлөл. 60-70 насны төлөөлөл байчихлаа. Яа, хүмүүс зүгээр гэрлээ үгүй зүгээр шагшин шүү дээ. Ахаа. Йоо, гэрлээ 50-д насны төлөөлөл гэж ямар гал юм бэ? Үгүй бүр 60-д настай гэвэл бүр алан тийм шүү дээ. За, алан шүү дээ. Заарай, арай. За, арай, арай. Гүү, гүү, гүү. Гүү, тэгвэл чамайг удан бишрэж хөндлөн. За, 60 арай биш. Гүү, гүү. Ахаа, шууд намайг А бүхэл удаа 16 насаар хөшрүүлчихлээ шүү дээ. Гүү, хүмүүс тэгэхэд айгүй чамайг ямар цаас байна. Удлаа, удлаа, удлаа. Гүү, дээр тэгэн шүү дээ. 50 нас гэвэл тэгнэ. Гүү, би хүн тар би өөрийгөө 70 гэж хэлээд би өөрийгөө залуу гэж хэлүүлдэг шүү дээ. Яа, 70 гэхээр итэх үү? Итэн шүү дээ. Ямар сэмгэр 70 өгшөн бэ? Яа, тийм. Йоо, уга аха би 60 насаар. Тэр чи хараа молно одоо баггүй. Тий, таны хүсснийг л хэлж байгаа. Аа. Могик нэг гой үнц гаргаад ирлээ шүү дээ. Таны хүснийг хэлж байгаа хүн бол муу санаатай хүн. Энэ ч соёлтой л хүн л дээ, муу санаатай ч юм биш. Яа. Соёлтой муу санаатай хүн. За, бүдүүлэг муу санаатай хүн бас байна. Бэж болох юм байна нэрэ. Тийм ээ. Соёлтой муу санаатай хүн, бүдүүлэг муу санаатай хүн. За та яа. Өдөөдөл та нарт тэгвэл одоо ингээд сая гэрлэгч хэлсэн шүү дээ. Амар гоё ингээд баярламаар ингээд тэр хүн гоё юм авцсан заяо. Тэгэд нэг ил хилдэг гэдгийгсэн шүү дээ. Тэгээ үнэхээр гоё юм авцсан байхад нь хэлж чадахгүй тохиолдол гарч байгаагүй та нарт. Хичнээн ил цагаан ч гэсэндээ баяр хүргэж хэлж чадаагүй тэр хүн дээ. Дотроо ингээд нийт юм яг шээш гожгоод тийм тохиолдол та нарт. Шээш гожгоод гэвэл атархан. Харин тий. Дотроо ингээд атархаад ингээд үлдсэн тийм тохиолдол нэг ч байхгүй та нарт. Би дандаа л илэрхийл. Ваа, ямар гоё. Надад зөндөө байгаа. Би бүгд зөндөө атархсан. Зөндөө атархсан тий. Оо би үлдгээ тэг тэр чи хэлж болтгүй юм байл гэж бодсон шүү дээ. Ээж битэн хэлэрэ гэсэн бол. Чи яг ингээд тий гэрлэх хөх хөйлөхөд яг ингээд дотроо бодоод өнгөрсөн шиг л тэгэл. Би бүр хорноороо ингээд ирэхээр л харъя гэж бодчихсон. Би бүр баяр би надад хорн бодогдог шүү. Гэрлэх чи мөмийг харъя гэж бодчихсон. Йоо, ямар вэ? Би ч юм дэ авгалтаа шиг бөө болттай амьд орсон. Тэгэл тэгэл хормороо чамаг оронгоо чи мега ин. Тэр нүдэрээ ярилсан. Намайг чи хөрмэйгээд байгаа шүү дээ. Тэ уух бол. Нэг жарал хуваагч гинэ уудахгүй манусыг одооны хөгөрчүүл гэх байх та тий гинэ яана яана ямар хэцүү юм бэ яана. За Улаанбаатар хотод 17 цаг 40 минут болсон нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар өдөр бүр үнэхээр амттай өгөөч чихэр бов хамтран ажиллаж байна. За Монгол улсын үйл төрөл тий эн чинь нэг бас зүсэлттэй зүсэлтгүй гэж хоёр төрөл байна уу хэвэн бов нь тийм баха. За 88 жилийн түүхтэй. За мэдээж бид одоо мэдээж сар шинэ болж байгаа юм чинь хэвэн бов авах нь өгөөжөөс авах нь бол ойлгомжтой. За дээрэс нь бидний чинь ингэж байгаа байхгүй Улаанбаатар хотын нарийн бовны зах зээлийн 60 орчим хувийг дангаараа хангаж ажиллаж байгаа гэхэлж өсөр байгаа сте. Тийм. Тэнгүүд энэ хэвэн бов нь хардаа ингэнэ. Нэг ширхэг хэвэн бовны жинэнд 400 грамм буюу бусад газруудаас 20-50 грамаар илүү байдаг гэж шүү. Аа. Биднийх юу штэ? Ээвэнгүүд нь аягүй гоо штэ. Тийм. Хүмүүс аягүй өгөөч ээвэн гэж авдаг. Тэр нөгөө нэг суур ээвэн байна.
Аха. Доктор нөө шамцтай юу? Оо тий. Аа, за за за. Тэ нөгөө нэг сая өгөөчийн хэвэн фондууд нэг ширхэг ширхгээр ууттай харагдаад байсан шүү дээ, тий. Тэр нь айгуу гой санагдсан. За, тэрнээс нёгийг аваад ингээд амтлагаанд бас идэж болно шүү дээ, тий. Амтлагаанд идэж болно. За, тэнгуү таалагдах юм бол авч болно. Тэгээ одоо сүүлийн үед бас нөгөө транс тос гэж амирх ярддаг болсон шүү дээ, тий. Тэгвэл одоо өгөөчд үйлдвэрлэдэг бүх бүтээгдэхүүнүүд нь транс тосны агуулмжгүй. За, тэгвэл энэ транс тосны агуулмжгүй гэдгээ яаж баталчаад байгаа юм, тийм үү? Чаруг болдгоо гэж шүү дээ. Тийм, шинчлэн шинжилүүлснээр эцсийн байдлаар ингээд нийт үйлдвэрлэдэг бүтээгдэхүүн транс тосгүй гэдэг нь батлагдсан хариу ирсэн гинэ. Бүр. За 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 за. Тэгээ ингээд тийм шүү дээ, нөгөө нэг одоо идэгээ засчаад цагаан сарын дараа нөгөө айлуудтай нэг хуваарлаж өгдөө шүү дээ. Тэгсэн чинь өгөөжин баав нь хаталт нь утаан байдаг гинэ. 3 сар гэсэн. Тийм. Хадгалах хугацаа. Тийм тэгэхээр. А за нэр зарим бовч чулуу болсон байдаг тийм. Бараг алхаар нүд. Зүгээр мод. Өгөөжин хаталт нь утаан гэдэг гэж шүү. За за за. За за за. Ойтон бахт өгөөжи гадаа зөндөө үнэл зогсдог л байлаа. За, илүү дэлгэрэнгүй мэдээллийн 701-8077 гэдэг дугаараас аваад 701-8077 өгөөж чихэр боо гэж крилэр бичээд Facebook page руу орох боломжтой. За, үзэсгэлэн худалдаанууд хаанаа байрж байгаа вэ гэхээр Дүнжин гар худалдаан эдөө, Хүнөө мал худалдаан эдөө, Шин зүй айл худалдаан эдөө, Michelle Expo, за, UB Pass-ийн үзэсгэлэн худалдаа болон нийт 32 худалдааны төвөөс худалдаа авах боломжтой байгаа шүү. За, ингээд төвтрүүлгийн хамтран ярилцагчаар а өдөр бүр үнэхээр амттай өгөөж чихэр боо хамтран ярилцаж байна байрлаа. За, өдөр бид бүхний хамттай ярилцаж байгаас өдөө муу санаа эзэн отны төсөлд ярилцаж байгаа. За, одоо дөрвөлөө санал асуулгандаа хариулна. За, та хэр санаа суусан хүн бэ? Одоо өөрийгөө одоо үнэлэх гээд нь шүү дээ, тий? За, аад нь санаа суун гэдэг чинь ухаан нэмж байгаа гэсэн үг ээ. Энэ ашхаа та мөн үү? Мөн бах уу? За, би ч гэдэг хүний хайлын шүү дээ. Йоо. Хилдгүүл болохгүй шүү. Йоо. Хилдгүүл болохгүй шүү. Бэдэн гинэн залгуун үндэ бэ? Тэр нь би шүү. Уулын би юм аа. Тэгээд үннээ хэлгэр хүлэн зөвшөөрөхгүй юм аа. Бэдэн нас насаараа туршлага хуримтлуулж санаатаа л болоод байна. Би аха тэр нь. За. Гэдэн гинэн гэхээр динэгдүүн болчих гэдэг санаатаа гэхээр муу юм болчих гэдэг наа чи юм шүү бараг. Намаг шууд тийм болчих. Шууд амгаад амгаад хэвчлээ. Би хайлын шүү тэ. Тэгээ муу яг угаасаа ингэ өөртөө тэмцэлдэт байгаа байхгүй юу те. Гинэн гэхээр тэнийтүү болчих гээд байгаа юм шиг. Харин тий. Тингээд санаатаа гэхээр муу юм болчих гээд байгаа юм шиг. Чаг ингэ тэмцээд ийн өнөөдөр ийн нэвтрүүлэг дээр. Таны доктор хоёр хүч алалцаад байна. Баруун зүүн мөрөн дээр чөтгөрүүд чи алалцаад байна уу гэдэг. Хэлээ чи хааш хүний дотор л орд юм уу? Тэндээч номин тэгж бодсон гэж яриад эндээс би тэгж бодсон гэ. Чи чи хариу шүү. Жинхэнэ. Чи чи яа нээр санаа. Угаасаа би санал асуулгын түрүү хараад та дөрөвт 340 бүтэнд нь оноцсон. Ядаргаад төвчлээд оноцсон. За за за. Тэгээ тэгээ. Чи таардээ. А энэ боо санаатай юу гэж бодож байгаа? Юу өрчлөгдөж байгааг тодорхой бодчих. Батчих. Хаатай. Юу өрчлөгдөж бодохгүй. Та өөрийнх нь бодлыг хэлж байна. Хүүе, тэгтээ. Аймараа. Хүү ингэдэг эсвэл таардаа. Би одоо заяо. 24 25 та. Тэг би нэг юм А 62 оны бар жилтэй гэхээр чинь тэр үедээ одоо яг 40 орчим насны хоёр ихчтэй ингээд нэг хамт амьдрдаг гэсэн баггүй юу? Тэгээд ингээнгүүт энэ тэр хоёр ингээ бид нэг гадаа ингээ сууж штэ тэ байрны гадаа тэнгүүт ингээч ярин заяа. Энэ хоёр охин сайн хажуугаар явахдаа яг хойл ингээ хараад нэг юм хиллээ тэ яг тэгсэн баг хаад би. Хүүе тойгчд ямар амар юм бэ? Хэрөөсөө хоёрын талаар яриаггүй штэ гэлээ. Үгүй яг ярьсан гэв. Тэгээд би бодчихсон баггүй юу? За 40 гараал ийм л болох юмсан тэ тэ амар агаад тэ амар хэцүү агаад тэ. Тэгээд наад чи болох бүр хардалт юм шүү. Хардалтаа. Тий, юм чи юу санаа юм шүү. Чи чи сая ши сая тэгээд номын цэсийг нам хөх хийсэн чи тэгж батсан гэж ярьсан шүү. Йоо, чи ямар хөх гэдэг. Би зүгээр жишээ татаж ярьсан чи хашаах номоо гэсэн. Энэ ингээд дандаа ингэж юмыг ингэж балиар мушигдаг тий. Тэгээд яг энэ үгийг хашаах мушигсан. Тий, тий. Би юм ярьдаг шүү. Би зүгээр жишээ татаж хэлсэн. Би ер нь юм ярьдаг. Би зүгээр дамжуулсан. Тэгсэн чи хашаах тийшээ хэлсэн. Хуй та хоёрт ямар амар юм бэ? Хариу ч хэлээгүй ч гэсэн. Бүр улаан цайм тий. Бичлэг ухраа. А, ингээд хүмүүс ингэдэм бэ? Ингээд муу санаатай хүмүүс ингэж ардаа бие авч гарч үлдээд, тэгээ мань үтэн чаваас ингэж гонгонж явж аваад бүлэд үлдээм бэ? А, ойлгосон. Тийм бай. Би амар тэгэхэр хашиг уугаад. А, ингээд дараа өдөр үлдээхэд алж байгаа. Тэнгүү өөрийн дараа ингэж. Би зүгээр ингэж хэлдэг. Зүгээр хэлж байгаа хашиг чи номин гэсэн. Дүрлээд юу нэг хтрим бэ нөө би ямар яасыг үгүй чи та очооч те ямар хайш үгүй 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 өстө үгүй шүү өстө өнөөдөр өстө тэрнээр би арахгүй харин тийм чи хүний хайлан байгаа тэр үгүй чи тэгэхээр үгүй чи давхгүй чаа
орж чихэр үгсэж авахгүй. Муу санаатай дэрж ихтэй байгаа. Йоо. За, та хэр санаа суусан юм бэ? Санд асуулгын дүн гарсан байна. Аадн санаа суун гэдэг чинь ухаан нэмж байгаа гэсэн үг ээ гэдэг дээр 165 хүн буюу 25%. Гинэн залгын үндэ бий гэд манай талынхан 174 хүн буюу 26%. Нас насаараа туршлага хуримтлуулж санаатай л болоод байна гэдэг дээр 370 хүн буюу 40%. Нама. За, гинэн гэхээр динэгдүү хүн болчих гэдэг. Санаатай гэхээр муу хүн болчих гэдэг наа гэсэн чинь 60 хүн буюу 9% байна. Тэр нэг улаан дарцэг кинон дээр нэг юу боо үгүй багштай хэлчих гэсэн чинь бүгдээрээ нэг хилдэг нэг хэсэг байдаг шүү дээ. Тэрэн дээр боо авахгүй л сууж исэн хөхтөн чигчэн санаатай хөхтөн байхгүй юу? Ааха. Даад бүгдээрээ аваад зодуулчихдаг шүү дээ, тэ. Тэрсээ шатадас гардаг шүү дээ. За чи тийм шахаа хүний хайл бүх юм аа нуудаг бол өнөөдөр ара хинтэй уулзах юм. Боох яа. Нара илхгүй бац. Хуй бичгүй тий. Нуу хүний хайл чиийг бичээд явах гэсэн. Ийм муу юм та бичээд. Үчи өөрөө тэгээ биш. Би шүү юугаш нуудаг бол тийм. Хуй чиийг. Маргашин хурал дээр би нөгөө нэг амжилтын түүхээ ярин тэрэндээ бэлдэн. Түгэл тэг хин нэгтэй уулзахаараа хэл. Би марга ажил өргөө хуваар уулзсан. Би одоо тэрэндээ уулзах гэж байна. Би нэлтэх үү? Йоо. Бүр атайсан. Тэг би ингээд уулзсныхаа дараа хилдэг үсттэй. Би тэрэндээ өнөөдөр уулзсан гэж хилдэг үсттэй. Үгүй чамд хэлсэн юм өмнөс. Хилдэг үсттэй би хилдэг. Шууд өглөө нь орж ирэл та хайдад ярддаг тий. Хилдэг хил. Шууд би яг уурдчилж хилдэг байсан бэлээ. Тэгээ дараа тэгээ кинч тэгж хүнтэй уулзсан хэлж болно шүү дээ. Юу хийстэй хэлэхгүй. Чамд юу гэсэн юм ярих эднэртэй л ярина шүү дээ. Юу хийснээс хэлээ. Гүчи тэгээ тийм цайлгын юм бол гоё пост бичээл. Аа тийм ээ. Өөч томцсон нааж ин. Ашиг өгдөөр битмээл шүү дээ. За зүгээр агараа яа нэрээ. Йоо ёо. За энэ үрээд 2024 оны 2 дугаар сарын 2-ны санал асуулга танилцуулж байна. Ийм л юм болсон ч гэсэн хинээ төгч хэлэх үү. Яаж энэ өнөөс хоо. За 2 дугаар сарын 2-ны баасан гэргийн яра нэвтрүүлэг радио 3 дугаар студиэс хөвгчөлтөө хөнгөн байцгаа сураатаар шууд хүрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар өдөр бүр үнэхээр амттай өгөөж чихэр бов. За мөн холбоотой шинжлэх Mobicom хамтран ажиллаа. Баярлаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Mobicom. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч өгөөж чихэр бов компани. Өнгө цэсэж буян нэмэх төмөн